Тэгээд хоёр дахь аймар юм, нөгөө нэг шатаар урсдаг шатаар доошо бууж байсан чинь чи нээрээ соёзоо аваагүй юм. Гэл тэгж аахгүй. Тэгэл би за энэ ч хузарсан юм байна да гэж бодол. Тэгэл ийжсэн төгсгөлд нь хамгийн аймар нь ингэсэн за. Би чамайг таксинд суулгаад өгчөө гэж би дотроо за чи мөнгө байгаа минь ойлголоо. Гэхдээ хоёулаа хамт таксинд явж байгаад тэгээ би ингээд ячидхүү гэдэг би юм дотроо бодох гээд байгаа байхгүй. Тэгээ за ер нь таксиг бүр больчихъё. Манайх энэ ойрхон натур би алхаад тарчий дөө гэж хэлчих юм бол намайг хүргээд өгчих байх гэж би бодоод тэгсэн чинь юу вэ, натур уу? Натур аймар хол штэ гэж би шингэрэл байгаас. Тэгэл таксид чи яг л гүрийгээл тэгэл таксинд суугаал намайг буулгаж өгчвөл. Тэгээ цаашаа явж таксидаа явсан. Тэгээ хөөрхөн амьтан мөнгөтэй байсан юм болов уу, мөнгөгүй байсан юм болов уу мэдэхгүй. Тэгэл таксидгаа юм. Такси максины мөнгө түрүүвэл тэгээд Тийм. Тэгээ ахиж бичээгүй юу? Тэгээ тэр оройноо би чи блоклсон. Үгүй ээ. Оройн нас. Үнэхээр таалагдсан юм аа. Тэгээд би очиод асуусан байхгүй юу? Аа би сая нөгөө хамт байхдаа ингээд сэтгэл хөдлөөд жоохон эрүүл ухаанаа алдсан. Тэгээ яг гэртээ орсныхаа дараа ухаа ороод сая надтай ингэж ингэж ярьсан.